Сайн байцгаана уу хүн төлөвчтэй. Өнөөдөр манай Дефакто Мэтгэлцээнээр өнөөдөр Монгол улсын иргэдийн өмнө нэлээд анхаарал татж байгаа Шатахууны үнийг яаж зохицуулах тухай ярилцах гэж байна. Ингээд Шатахууны үнийг төр зохицуулах нь зөв үү? Хэн зохицуулах ёстой юм бэ? Эсвэл чөлөө зах зээлд нь ингээ орхиод зөнд нь орхих ёстой юм уу? Энэ хоёр чиглэлээр бид одоо өнөөдрийн мэтгэлцээнийг зохион байгуулах гэж байна. Яагаад гэвэл хэрэглээний гол бүтээгдэхүүн болохын Шатахууны үн чинь өөрөө дэлхийн зах зээл дээрх нефтийн үнийн өсөлт мөн дотоод валютын ханшаас хамаардаг. Тэгээд энэ үнэн нь өөрөө бас инфляц нөлөөлдөг. Тийм учраас энэ бүтээгдэхүүн үнийг тогтвортой байлгахын тулд ер нь юу хийх хэрэгтэй юм бэ? Чадах уугүй юу? Энэ талаар ярилцахаар бид өнөөдөр Шатахууны үнийг төр зохицуулах нь зөв үү гэж нотлогч талаас ноён Ц.Эрдэнэбаяр ашигт матбал газрын тосны газрын салбарын асуудал эрхэлсэн орлогч дарга. За миний зүүн гар талд үгүй тэхгүй ер нь бол өөр маягаар би зохицуулнаа гэсэн талаас нь эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн зөвлөх эдийн засагч ноён Ч.Отгочулуу оролцож байна. За би зочдоо танилцуулъя. Баруун гар талаас түрүү ярьсан Ц.Эрдэнэбаяр энэ хүн шинжлэх ухаан технологийн их сургуулийг төгссөн, Америк нэгдсэн улсын Лос Анжелес хотын Конкордын сургуулийг төгссөн, шинжлэх ухааны технологийн их сургуульд магистр хамгаалсан. За Монголын цахилгаан холбоонд компанид засварчин байсан, дараа нь инженер нь болсон, биржийн хувьцаат компани ХХК-д гүйцэтгэх захирал. За 16 оноос ашигт малтмал газрын тосны газрын лабораторийн дарга, 18 оноос ашигт малтмал газрын тосны салбарын асуудал хариуцсан орлогч захирлаар ажиллаж байгаа юм а. За зүүн гарын эрхэм зочин бол Чулуун цэрэнгийн Отгочулуу, эдийн засагч, боловсрал 2003 онд Дрезден хотын техникийн их сургууль бакалавр, 2006 онд Франкфурт Майн хотын их сургуульд магистр хийсэн хүн байгаамаа. Ажлын туршлагаас нь 7 оноос Хас банкны зах зээлийн судалгааны хэлтсийн дарга, 9 оноос Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх, 10 оноос эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн захирал, 12 оноос 15 онд уул уурхай яамны стратегийн бодлого төлөвлөлтийн газрын дарга, 13-16 онд оюу толгой хувьцаат ХХ компани тууцын гишүүн, 15-аас 16 онд Эрдэнэс Монгол компани ерөнхий эдийн засагч, 16 оноос эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн зөвлөхөөр ажиллаж байгаа хүн юм а. За ингээд бид мэтгэлцээнийхаа тохирсон дүрмийнхаа дагуу эхлээл бид нар 5 минутаар хоёр тал эхлээд үг хэлнэ. Дэмжигч талын баруун талаас эхэлж үг хэлнэ. 5 минут, дараа нь зүүн талаас 5 минут, дараа нь хоёр тал өөрсдийнхөө талын эсрэг талынхаа юу хэлж байгаа тэмдэглээд тэр нь няцаалт өгөх юм а. Ийм журамтай 5 минутаар ингээд бид энд оролцож байгаа залуучуудад асуулт тавих боломж олгоно. Та бүхэн манай нэвтрүүлгийг Facebook-аар шууд харж байгаа MNB, мөн Facebook-аар жаргал DeFacto гэсэн ийм юугаар үзэгчид оролцож болно. Тэгэхээр мэдээж энэ асуудлыг бол шийдэх ёстой юу? Ёстой. Ганц яаж шийдэх вэ гэдэг дээр одоо ухаан бодлоо уралдуулах үүднээс энэ талаар хамгийн судалгаатай ажилласан энэ хүмүүсийг ураад байна. За одоо ингээд энэ Шатахууны үнийг төрөөс зохицуулах нь зүйтэй гэсэн та үзэл бодлоо хамгаална уу? За юуны өмнө бас та бүхэнд энэ орой минь хүргэе. За өнөөдрийн үүссэн нөхцөл байдлын талаар бас нэвтрүүлэгт оролцож байгаа DeFacto жагсан танд бас баярлалаа. За нэгд өнөөдрийн одоо зах зээл дээр Шатахууны өрнийн өсөлт юунаас шалтгаалсан бэ гэдэг тал дээр бол яриа эхлэх хүсэж байна. Монгол улс бол өөрөө 100% импортоор буюу гаднаас бол одоо бүтээгдэхүүнээ буюу шатахуун, дизелийн түлшээ бол авдаг орон. Үүний 95%-ийг бол бид нар Оросын холбооны улсаас 2 орчим хувийг бол бид нар бүгд найрамдагтай дард ус бол Солонгос улсаас үлцэн 2 орчим хуваа бид нар босгох гэсэн газраас бол авч байна. За Шатахууны үнд бол үндсэндээ 3 нөхцөлөд хүчин зүйлсэд нөлөөлж байгаа гэж үзэж байгаа. Төрөнд бол нэгд бол дэлхийн зах зээл дээрх газрын тосны, бариал тосны үн маань. Хоёр дахь хүчин зүйл гэх юм бол одоо Оросын холбооны улсаас Монгол улсад нийлүүлж байгаа Шатахууны хил үн. Энэ хил үн гэдэг нь Оросын холбооны улсын одоо Роснефть компаниас сар болгон манай Монгол улсад нийлүүлэгдэх Шатахууныхаа хил үнийг бол өгж өгдөг. Гурав дахь хүчин зүйл бол энэ ам долларын ханш. Ам долларын ханшны төгрөгтэй харьцах харьцааны зүрхнээс бас тодорхой хэмжээний Шатахууны
жижиглэнгийн үн дээр бол одоо үнийн өсөлт бол өөрөө гарч ирж байгаа. 2016 оны эхний байдлаар одоо түүхий тосны үн маань дэлхийн зах зээл дээрээс өнөөдрийн байдалтай бид харьцуулж орчод 40-с орчим хувиар бол өссөн. 17 онтой харьцуулахад жижиглэнгийн үн маань бол 16 орчим хувиар нэмэгдсэн үзүүлэлт бол байж байгаа. Тэгвэл энэ дээр бас төрөн бүтээгдэхүүн хилэн үн гэж бол ярьж байгаа. Энийг А92 автобензин дээр аваад үзвэл 16 оны эхний болон дунд үед нэг тонн маань бол өөрөө 500-аар ам доллар дээр бол байсан. Тэгэхэд энэ маань бол өнөөдрийн байдлаар 758 ам доллараар одоо өнөөдрийн хил үн маань орж ирж байгаа. Тухайн хил үн маань юунаас болж хүчинжүүлэх шалтгаалж байна вэ гэхээр 10 сард худалдаанд гарах бүтээгдэхүүн маань өөрөө үнэн тухайн өмнөх сарынхаа буюу 9 сарын сүүлээр тухайн импортлогч компанид хил үн бол өгж байгаа. Ингээд энэ дараа 10 сард орсон бүтээгдэхүүн маань сарын дараа бол одоо эргэлтэндээ орж явж байгаа. Төрөөс одоо тодорхой хэмжээ зохицуулт байх уу гэдэг асуудалтай бас тодорхой тайлбар хий. Өнөөдөр манай Монгол улсын эдийн засаг буюу одоо ард түмний амьдрал бол өөрөө бас тийм тодорхой түвшинд одоо цалин өндөр хангамж сайтай бол биш байгаа учраас тодорхой хэмжээний төрийн зохицуулт бол байх хэрэгтэй. Үн чөлөөлөх асуудал бол алстай бас уйлдах хэрэгтэй. Яг энэ дээр шатахууны үннээс хамаарат өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн буюу эдийн засгийн суурийг шууд нөлөөлж өгдөг. Өнөөдөр 1 литр шатахуун дээр 50-100 төгрөг нэмэгдэхэд өргөн хэрэглээ бараа зарим бараа бүтээгдэхүүнээр 100-150 орчим төгрөг бол нэмэгдэж явж байдаг. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хэмжээний төрийн зохицуулт бол бид нар байх ёстой гэж бол үзэж байгаа. За. Амьдралын түвшин суур үний шалтгаанаар. За яагаад энийг өөрөөр зохицуулж болох вэ? Ямар санал байна? За баярлалаа. Тэгээ юуны өмнө энэ чухал нэвтрүүлэгт одоо урьж оролцуулсан DeFacto нэвтрүүлгийн хамт олонд бас энэ үеийн амгалан одоо айлтгая. Тэгээ яг товчхон хэлэхэд энэ миний ажилдаг төв юм өрсөлдөх чадрын төвгээ гаргадаг. Өрсөлдөх чадрын төв маань ийм тайлан гаргадаг юм байна. Тэгээ энэ дээр бол мэдээж шатахууны үн бол нэлээд их анхаарал татаж ордог. Тэгээ 10 хоноос хойш өдийг хүртэл бол бид ингээд судлаад явж байгаа. Тэгээ нэг сонирхолтой статистик хэлэхэд 12 онд бол нефтийн үн маань 100-аас 120 долларын хооронд байсан 12 онд. За дундаж үн нь бол 110 доллар байсан байгаа. Тэр үед манай улс яадаг байсан бэ гэхээр 129 центээр 1 литр бензинийг зардаг гэсэн байна. 129 центээр. Тэгээ 12 оноос яасан бэ гэхээр нэлээд либералчж өгсөн. Одоо тэр нефтийн бүтээгдэхүүн оруулж ирж байгаа компаниудынхаа тог бол нэлээд өсөж өгсөн. Үр дүнд нь юу болсон бэ гэхээр 16 онд одоо манайх дэлхийн дунджаар 129 центээр ингэж бензин авдаг. Гэтэл Оросын холбооны улсад жишээлбэл 99 цент байсан байна. Зөрүү нь 30 цент. Либералчлаад илүү олон компаниудад боломж олгосноор яасан бэ гэхээр 16 онд шүү дээ. Манай бензин үн бол 72 цент болж буурсан байна. Оросд зарагдж байгаа бензинээс зөрүү нь 13 цент. Бид нар дэлхийн дунджаас бүр хамаагүй бага үнээр бензинийхаа үнийг авдаг болсон. Гэхдээ мэдээж эн чинь доллараар шүү дээ. Ийм учраас нөгөө эдийн засгт бол ерөнхийдөө эрэлт нийлүүлэлтийн л онол байгаа. Нийлүүлэлт ингээд өсөөд авах юм бол үн буурна. Өрсөлдөөн ихсэх тусмаа одоо ингээд үн доошоо буураад байна. За сүүлийн үед авсан мэдээлэлээр бол 100 орчим компанид бензин импортлох тусгай зөвшөөрөл өгсөн юм байна. Тэгэхээр одоо бол энэ зах зээлийн аргаар одоо либералчлаад нийлүүлэлтийг өсгөх аргаар үнийг буулгах бол энэ хэмжээндээ тулцсан гэж би хараад байгаа. Яг Оросын холбооны улсад байгаа бензинээс бол нэг 10 хэдхэн центээр л авч чадчих шүү дээ маржин. Одоо өсөөд байгаагийн шалтгаан бол хоёр том шалтгаан байгаа гэж харж байна. Яг уу нефтийн үн бол өсөж байгаа. Одоо 80 доллар гарцсан. Гэхдээ 12 онтой харьцуулахад хамаагүй бага хэврэл байгаа байхгүй 40 доллараар байгаа байна. Гол шалтгаан нөгөө нэг шалтгаан бол юу вэ гэж харж байгаа би. Ам долларын ханш төргийн эсрэг ханж байгаа ш. Тэгэхээр 16 онтой харьцуулахад одоо 1909 долларын ханш маань өнөөдөр 2500 гараад явчлаа шүү дээ. Тэгэхээр энэ бас их нэлээд нөлөөлж гинэ үү гэж харж байна. Тэгэхээр энэ бензиний үнийг бол бид мэдээж зохицуулж чадахгүй төр. Яагаад гэвэл бид нар 100% сая дарга хэллээ 100% импортоос хараат байгаа. Бид нар юун дээр зохицуулж чадах вэ гэвэл энэ ханшин дээр нэлээд төвлөрч ажилламаар байгаа юм. Тэгэхээр одоо бид нар асуудлаа бас их зүүн онцлмоор байгаа юм. Одоо биднэрт төр одоо ингээд бензиний үн дээр бензинийг чөлөөлөх гээд ингэж оролдох нь бол
гажуудуулах магадлал ихтэй. Харин тэрний оронд яаж одоо долларын ханшаа тогтвортой ойлгох вэ? Хоёр тийм компаниуд ч өөрсдөө нөөцөө хадгалж явах хэрэгтэй шүү дээ. Одоо Герман байна. Германд бол сүүлийн үед бол бензин үн маш их өссөн. Тэгээ Герман яаж тэндээс гарч ийн гэхээр Герман яг л манайхтай адилхан бүх юм гаднаас авч байгаа шүү дээ. Нөөц фондоор зохицуулаад байгаа байхгүй. Нөөцлүүд авлаа. Үн өслөө шаардлагатай бол тэндээсээ гарна. Гэхдээ аль болохоор гарахгүй. Одоо Германы хувьд бол яг аль болохоор хүмүүсээ машин унуулахгүй нийтийн тээвэрлэл оруулаад байгаа. Гэхдээ Герман Монгол хоёрыг шууд харьцуулж болохгүй л дээ. Германд бол би жишээлбэл гэрээсээ гараад Германы аль ч өнцөг болонд очсон нийтийн тээврээр явж чадна. Автобус хаашаа бол хаашаа явж гэн, вагон хаашаа бол хаашаа явж гэн. Монголд харамсалтай тийм биш. Машинаас их хараат байгаа. Тийм учраас яг бид хэд юун дээр зохицуулах вэ гэдэг л их сайн бодмоор юм байгаа юм тийм. За их олон сонин өнцгүүдийг гарч эхэллээ. Тэгэхээр одоо та хоёрын саяхан гаргасан өнцгүүдийг тусдад яриа л да. Та жишээлбэл ингэж штэ үндсэндээ бид энэ татвар зохицуулах бүх боломжоо одоо үзлээ харлаа олигтой болсонгүй. Харин ч тэмээн дээр ямааны гарч татварчгүй болоод ингээс үл татваргааж авсан юм байхгүй. Тэгээд зохицуулж чадахгүй байна. Биднээс хамаарахгүй байна. Тийм учраас аргаа өөрчлөё гэж энэ талд хэлж байна тийм ээ. Гол нэгдүгээр аргумент. Энэ талаар та бүхэн юу боддог юм бэ? Тэгээд тэр нөөц гэдэг асуудлыг яаж хандаж байгаа юм бэ гэдгийг хэлж өгье. За нэгд түрүүн 2015 оны үед харьцуулж бол ярьж байна л да. Тухайд бол тийм арга хэмжээ авч байсан. Ахта тухайд 2015 үед одоо автомобиль дээр болон дизель бүтээгдэхүүн дээр онцгой албан татвар гэж байждаг. Энэ онцгой албан татврын хэм хэмжээ хамгийн өндөр хувьцаанд хэсэгдэр бол тавьж байсан. Жишээлбэл 1 тонн дизелийн түлшин дээр 520 мянган төгрөг, автомобиль дээр бол 400 мянган онцгой албан татвар тавьж байсан. Тухайн 15-наас эрг 16 онлого ороод 117 орчим баррел нь хурж ирсэн түүхий тос маань $40 хүртэл бууж байсан. Тэгвэл яагаад жижиглэнгүнд буурсан бэ гэдэг асуулт гарч ирдэг. Тэгэхээр эсрэгээр онцгой албан татвар нь өөрөө дээр тавигдчихж байгаа. Тэгэхээр тэндээс нь бол зүрхэнд гарч ирдэг. За хоёр дахь зүйл гэх юм бол татварын хувьд бол сая хамгийн сүүлд 2018 оны 1 сарын засгийн газрын 26 дугаар тогтоолоор А92, А80 автобензиний онцгой албан татварыг тэглэсэн. Мөн бас дизелийн онцгой албан татварыг 280 мянга, 95-аас дээш октантай онцгой албан татварыг 210 мянга төгрөг тогтоосон байна. Одоо энэ дөр тодорхой хэмжээ зохицуултыг бол бас хийхээр бол одоо манай яамны зүгээс манай яамны одоо уулах хүндэлтэр яамны сайд ахалдаг үнийн зөвлөл гэж бол байж байгаа. Үнийн зөвлөл дээр гарсан зөвлөмж маань бол өөрөө тухайн засгийн газар болон холбогдох төрийн байгууллагууд руу болон зөвлөмжийг бол хөрвүүлж яадаг. Нэг. За хоёр дахь нь бол нөөцийн асуудал төрж байгаа тийм ээ. Бид нар бол одоо дунд шатны хэрэгжүүлэх асуудал бол нөөцийн асуудал байна. Монгол улс 2017 онд нийт импортоор авсан бүтээгдэхүүний тоо хэмжээ бол 1.4 сая тонн. Одоо энэ жилийн одоогийн байдал байж байгаа прогнозоор авч үзэх юм бол 1.5 сая тонн гарах буюу даруй хэрэглэнээс 100 гаруй мянган тонноор ихснэ гэж тооцож байгаа. Энэ дээрээс хамаарат үзэх Монгол улс өөрөө шууд уул уурхаатай бүх бизнес болон ямар нэг ажилтнууд шууд холбогдож байдаг. Тэгэхээр уул уурхайн эрэлт хэрэгцээ ажил ихсэх тусам бүтээгдэхүүний маань импортын хэмжээ бол өсөж байгаа. Энэ дотор нь задлаад аваад үзэх юм бол үндсэндээ нийт 100% бүтээгдэхүүний маань өөрөө 62-аас 63 орчим хувийг зөвхөн дизелийн түвш эзэлж байдаг. Үүний одоо бидний энэ яриад байгаа хамгийн их одоо нарт түмний хэрэгэлдэг буюу 92 автомобиль маань бол үндсэндээ 32-аас 33% л эзэлж байдаг. 95-аас дээш октантай 95, 98 гэсэн автомобиль бол үндсэндээ 5-аас 6 орчим хувийг эзэлж байдаг. Тэгэхээр энэ дээрх хүн гараад үзэх юм бол Монгол улсын өөрөө бол төрийн хэмжээний дагуулах сав буюу аж ахуйн нэгжид дагуулах савны хэмжээ маань үндсэндээ 350 орчим мянган тонн багтаамжийн маань хэмжээ. Тэгвэл энийг нийт 2016 онд сая 200 гаруй мянган тонноор импортсон гэж авч үзээд дунд зах зээлээр тооцсон бол үндсэндээ бидэрт 3 сарын буюу нэг улирлын нөөцийн асуудал их боломжтой. Тэгвэл эргээд бид нэр татварын хувь хэмжээнд зохицуулт хийгээд ялангуяа онцгой албан татвар дээр хийх юм бол баррел тосны үн гадаад зах зээлийн үнд буухад тухайн мөнгөний шууд татвар өндөр хэмжээгээр жишээлбэл 15 он шиг санаж 16 он бол 350 тэрбум төгрөг онцгой албан татвараас улсын төсөвт орж ирсэн. Тэгвэл өнгөрсөн жилийн харж 100 хэдэн төгрөг байдаг баха ингэж бол орж байгаа. Тэгвэл тэр зөрүү мөнгийг өөрөө магадгүй бидний төрийн зохицуулалтаар тодорхой хэмжээний сан бий болгож одоо ялангуяа энэ үнийн тодорхой хэмжээний өсөлттэй мэрэлттэй орсон үед бид нэр тэр одоо Монгол улсын хэмжээнд хүчин чадал бүхий агуулгах цаг хэмжээндээ бид нар нөөцийг бүрдүүлэх ёстой. Дараагийн бид нар урт хугацааны бодлого гэдэг бол бидний боловсруулах үйлдвэр. Одоо дэд үтсэн ажил нь хийгдэж явж байгаа 2022 оны сүүл буюу 2023 онд боловсруулах үйлдвэр ашиглалтанд орно гэж төлөвлөгөөтэй явж байгаа.
Тэгвэл энэ хугацаанд тодорхой хэмжээгээр төр өөрөө үнийг зохицуулалттай байна. Мөн бол эдийн одоо зах зээлийн чөлөөлөлт хэмжээж айж мөрөөр шилжих шүү дээ. Цаг үе нь бол одоо биш л гэж За. байна. Тэгэхээр 2023 он хүртэл за тэр гарч хамаагүй. Одоо мөнгө төгрөг хөрөхгүй байгаад ингэсэн. Гэтэ тэр үйлдвэрээ нэг юм барьчих. Одоо турбайн тавиаг байгаа шүү дээ. Энэ бол бас ер нь улс төрчдийн амаар явах юм бол бид аль хэдийн бүх юмтай болцсон байгаа шүү дээ. Тийм учраас энийг сайн тооцохгүй бол энэ нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт нөөцийн 350 энэ 1000 тонны нийт сав байгаа гэж. Энэтэйс та юу гэж харж байгаа. Тэгээ 350 тэрбум төгрөгийн онцгой татварыг авдаг байснаа болчиход байгаа гэж байгаа байхгүй. Тэгээ энэ бүхнээс ингээ харахад таны тэр нөөцлөн гэдэг санааг та зэрэг боддог гэж үзэж байгаа. Одоо 2023 он хүртэл одоо боломжтой гэж ярьж шít. Тэгээ ер нь бол яг манайхан ямарсан хоёр өөр төвшөнд ярмаар байгаа. Бензин оруулж ирээд тогтвортой найдвартай хангах нь бол хамгийн чухал байгаа. Гэхдээ энэ бензин маань өөрөө нефтийн анчнаас их хамаарат байна. Одоо 80 гараад явж хахад ингэж сандарч байгаа юм чинь он гараад 120 бол яах вэ гэдэг асуудал гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр өмнө тэр долларын ханш багтай нефтийн үн бага үед бид нэр нөөц сантай болоод байх хэрэгтэйсэн тэрийг бол хийж чадаагүй. За дараад нь хэрвээ одоо Монголд газрын тос боловсруулах үйлдвэр байх юм бол бид нар бол хамаагүй илүү маневрлах чадaltaй болчих шүү дээ. Тэгэхээр яг одоо энэ дээр бол бид нар одоо нүцгэн үнэтэй илэрхээс ураагаа байхгүй. Ямар нэгэн байдлаар одоо занараа боловсруулна уу, нүүрснээс бензин гаргаж авна уу, за тэр сайн шандад байгаа газрын боловсруулах үйлдвэр орно уу. Одоо бол бид нар үн авж байгаа үндэстэй учраас нэг хэсэгтээ бол одоо ингээд өндөр үнээр бензин аваад явахаас өөр арга байхгүй, маш том сургамж явах ёстой. Бид нар одоо ганц л хийж чадах юм байна. Долларын ханшийг л аль болохоор дээш нь өсөхгүй байх ёстой. Ягаад гэвэл долларын ханш маань өсөөд ах юм бол хэдий бид нар доллараар илэрхийлсэн бензиний үнээр дэлхийн дунджаас бага. Уг нь бол дэлхийн дунджаар авдаг гэсэн байна шүү дээ. 1 доллар 20 центээр авдаг гэсэн байна. Одоо бид нар 70 хэдэн цент руу оруулаад ирсэн байна. Энэ бол маш том дэвшил. Гэтэл тэр хэмнэлтэд бид нар төргийнхээ ханшаар алдчихад байгаа. За тэгэхээр сая ханштай холбогдож ярьж шүү дээ. Тэгээ та одоо нөөц байгуулна. Эхний асуулт нь тэр нөөцөө тэгээд энэ 350 тэр 1000 тонн нөөцтэй одоо авч чадж гинэ үгүй. Хин авж байгаа юм, хин хэмжиж байгаа юм, хин дээр нь байгаа юм, улсынх дээр нь юм уу, хувийнх дээр нь юм уу, энэ талаатаа хэлж өгч эхний мэдээлэл. За одоогийн байдлаар 350 мянган тонн нөөц бол аваагүй. Энэ маань бол өөрөө Монгол улсын хэмжээнд багтаамжтай савны хэмжээг хэлж байгаа. Нийт савны хэмжээг хэлж байгаа. Өнөөдрийн байдлаар жишээлбэл одоо нэг үлрэлж авчих юм бол одоо Монгол улсын хэмжээнд үндсэндээ сар гаруй хэмжээний хал нөөцийг хадгалж байдаг өөр. Эдгээр савнууд. Тухайлсан савнуудтай гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ бид нар яг зөв нөөц хэмжээг нэмэгдүүлж чадвал дахиад тодорхой хэмжээний эрсдлээс бид нар өөрсдөө хамгаалж чадна гэсэн. Тэгээ яагаад чадахгүй вэ? Одоогийн байдлаар тухайн нөөцийг бүрдүүл компани бол өөрөө бүрдүүлж байгаа тийм үү? Компани өөрөө мөнгө гараад тухайн одоо компаниас худалдаж авч байгаа. Энэ дээр компани маань өөрөө одоо 45 хоногийн хугацаатай өөрсдөө банкны хүүгийн зээлээс давхар явж байгаа асуудал бол бий. Энэ дээр бидний төрийн зохицуулалт гэдэг маань гадаад зах зээлийн үндэхтэй бид нар л одоо 1970 оноос хойш гадаад зах зээлийн түүхэд тосны ханшийг судалж үзэж байгаа. Ер нь бол 100 гаруй ам доллар гарсан үе бол 2-3 тохиолдол байгаа. Энэ 40 гаруй жилийн хугацаанд. Тухайн улсын үедээ дандаа одоо гадаад улсад дайн болох эсвэл одоо ОПЕК-ийн арга хэмжээ, одоо энэ Ираны хориг арга хэмжээ 11 сарын 4-өөс одоо хэрэгжихтэй энэ байдалтай уялдуулж явах гол тийм асуудал маань үүсэж байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа гадаад зах зээлийн бууж ам долларын ханшны зөрүү тохиолсон тохиол бид нар жижиглэн гүний буулах ёстой юм аа. Буулах ёстой. Энэ буугаад эргээд одоо тэр эдийн засгийн тэр одоо бусад зарим эдийн засгийн суур үн одоо тийм өргөн иргэлийн бараа бүтээгдэхүүнийг бол тэр дагаа тэр буулгадаг механизм бас орхон зүв болов гэсэн. Та ингэж ярьж штэ зах зээлээ дагаад буурах ёстой гэж. Зах зээлийн нэг талаасаа дагна гэж ярьж байгаа. Нөгөө талаасаа үнийн зөвлөлгээ гаргацсан. Нөгөөд чинь ингээд тушаал гаргаад үнийг төдөр зар сугаагаа гаргаад байгаа. Тэр чинь ажиллахгүй үдий болж явж ирлээ шүү дээ. Мөнгөний нөгөөч ажилласангүй, өөрхийн нөгөөч ажилласангүй, махын нөгөөч ажилласангүй гэдэг шиг байна. Тэгээд нөгөө баахан мөнгө өгсөн өндөр үнэтэй үед нь тэд нар чинь үнэ буулгахгүй байсан. Дэлхий дээр үн буучтаа үнэ буулгаач гэж та нар чилээгүй тэд нар ч хийгээгүй. Өнөөдөр өсөж байгаа болохоо байлаа одоо бид нэмлээгээд ингээд яг энэ дүгнэлт та энэ одоо энэ төрийн хүний хувьд энэ дээр ямар дүгнэлт хийж байна. Чи ажиллахгүй байх гэдэг дээр хүлээн зөвшөөрч гин үү? Үгүй юу? Эсвэл одоо ингээд өөрсдөө та нар тогтоолоор ингээд гаргана гэж үзээд байгаа юм уу?
За түрүүний хэлж байгаа үнийн зөвлөл гэдэг хурал дээр маань ямар нэгэн бараа бүтээгдэхүүн үнийг бол тогтоодог юм аа. Литрийн тэд дээр зар нэдэр орчим тогтоодог. Үнийн зөвлөл дээр бол зөвлөмж гардаг. Ямар шатараас арга хэмжээнд авч зөвлөмж гэдэг чинь заавал халбгүй шүү дээ. Би таны зөвлөгөө заавал халбгүй. Хэрвээ надад тушаа болбол өөр хэрэг. Тэ хэрвээ тийм харьцаатай байлгүй. Тэгэхээр үнийн зөвлөлийн шийдвэр зүгээр зөвлөмж юм биш. Тэгэхээр заавал халбгүй юм байна тийм үү? Тийм гэсэн. Бид нар бол одоо энэ холбогдох засгийн газар болон холбогдох төрийн байгууллагуудад ийм шатаагаас арга хэмжүүдийг авч хэрэгжүүлэх гэсэн зөвлөмж байна. Айгүй төр засаг ард түмэн сайн ойлгохгүй бол үнийн зөвлөл үн барих ёстой гэдэг бүгдээрээ ойлгоод төрийг шаардаад идэг. Хэрвээ зүгээр зөвлөмжийн хэмжээнд юм байна гэдгийг нэгдүгээр бид нар ойлгож авч байгаа. Хоёрдугаар асуулт. Долларын ханшиг өндөр хөгжилтэй орн та түрүү нөөцөөрөө хянсан гэж. Зарим орн том хэмжээний эдийн засгийн одоо размерээр тоглодог компаниуд хүртэл тэр хеджинг гэдэг юм биш. Тийм ээ. Долларын өсөлтийг ийм байхад нь хэрвээ өөшөө өсөх юм бол бид ийм маягаар зохицуулна гэдэг ийм санхүүгийн механизм байна. Энэ талаар та бүхэн төр маань юу бодож идэв юм бэ? За энэ талаар 2018 оны 6 сарын 7-ны өдөр үнийн зөвлөлийн хурал дээр үнийн зөвлөлийн нийт 8 зөвлөмж гарсан. Тухайн 8 зөвлөмжийн нэг нь энэ ба. Одоо хэжингүй санхүүгийн үүсмэл хэрэгцээг бий болгоё. Судлаа гэдэг. Үүний дагуу тодорхой хэмжээнд бид нар саналаа сангийн болон засгийн газруудаар танилцуулсан. Энэ арга хэмжээнд одоо бол тодорхой судлах ажил нь бол явагдаж байгаа. Тий. За тэгэхээр одоо хоёр талыг бид ингээд өөрийнх нь санал бодлыг хэлүүлээ. Одоо ийм өргөн хэмжээний асуудал байна, ойлголоо, харлаа. Хийгдээгүй юм байна. Бид нар нөгөө 4-5 арга байхад эдийн засгийн арга байхад бид нар нэгийг л оролцсон байна л да. Дito тэрийгээ зөвлөмж маягаар оролдоод иргэд нь болохоор зөвлөгдөх ёстой гэж ойлгоод ингээд байхаа үтсэн чинь одоо ингээд үнэхээр энэ нэг дэлхийн зах зээлийн үнээс хамаарсан энэ юмнаас болоод бид нар ингээд хямдхан байх ёстой гэдэг ойлголт байхгүй байна гэдэг нэгдүгээр харлаа. За хоёрдугаар хэд хэдийн шин санаа гаргаж байгаа нь бол эсвэл нөөцлж байж болж байна. За дараа нь өөр альтернатив, өөр маягийн их үүсвэрийг гаргахтаа анхаарах, тодорхойлсоо гаргах хэрэгтэй гэж үзэж байна. За гуравдугаарт ашиггүй сая тэр хеджин буюу хеджин гэдгийг тодруулаад хэлэхэд хэрвээ энэ зах зээлийн одоо өнөөдрийн байгаа энэ үннээс ийшээгээ болох юм бол бид нар энийг өөр юмар баталгаажуулцдаг байхгүй. Ундаг нөгөө үнийг өсдөг юмыг буурдаг юмтай ингээ хооронд нь хэрвээ энэ ингэсэн тохиолдолд бид нар одоо авах өгөх ийм гэрээ хийчдэг. Тэгээд аль болохоор том хэмжээгээр ярихдаа бид нар энэ төвшөндөө аваад идэг энэ санхүүгийн үүсмэл гэдэг үн цаас гэдэг нэртэй юм хэрэгслэлдээ. За ийм юмнууд нэглээ. Тэгэхээр ингээ манай одоо залуучуудаас манай энд оролцож байгаа залуучуудаас саяын ярьсан юмн дээр тодорхой биш үлдсэн эсвэл тодруулъя гэсэн юмнууд байвал асуух хэрэгтэй. Хоёр талаас би нэг асуулт авъя. Хинт хэлж байгаагаа хэлээд тэгээд тодорхой асуулт тавьж болно. Асуулт. За. Та хэрвээ долларын ханш өсөх юм бол бензин амт өснө гэж ерөөд тодорхойлж байгаа шүү дээ. Хэрвээ долларын ханш буух юм бол бензиний үнэ бас буурах уу? Үүнтэйгээ холбогдуулаад бас өргөн хэрэглээний барааны үнэ бас буурах уу? Хэрвээ монголчуугаас бензин өсөх юм бол өргөн хэрэглээний барааны үнэ өсдөг. Гэхдээ иргэдийн цалин ерөөс огт өсдөг үү? Тэр ирчээр эдийн засагт инфляц бий болж байдаг. Тэгээд хэрвээ долларын ханшийг тогтоогоод энэ байгаагаас нь доошо буулгах юм бол бензиний үнэ дагаж буух уу? За мэдээж одоо манайх чинь арчилсан үндсэн хуультай орн. Тэгэхээр тэр нефт импортлж байгаа компаниудыг бол бид нар хүчээр та нар үнэ ийм байлга гэж хэлж чадахгүй. Зөвхөн эдийн засгийн хувьд бол тэд нар чи өрсөлдөөд одоо 2-3 импортлогч компаниуд орлогоо бодоод, борлуулалтаа бодоод уг нь буулгах хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр буулгах тэр механизм өөрөө их олон юм шалтгаалаад байгаа. Улс нөөц хэдийг бүрдүүлж байна, татвар хэдийг төлж байна. Эндээс бол нэлээд шалтгаалаад байгаа л да. Тэгэхээр ер нь бол онлын хувьд бол буух ёстой. Долларын ханш буух юм бол одоо яг доллараар илэрхийлсэн үнийг барих юм бол бид нар 2008 онтой харьцуулахад хамаагүй бага үнээр бензин аваад байгаа. Ханшны зүрхнээс болж бид нар ингээд төгрөгөөр илэрхийлсэн үн өсөж байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ долларын ханш буух юм бол үн буурах ёстой гэж би хувьдаа үзэж байгаа. Үнэхээр төгсөрсөлтөөнтэй, үнэхээр тэр компаниуд өөрсдийнхөө ямиг заръя гэж үл мэдээж үнэ хямдруулаад зарна. Тэр би бол буух ёстой гэж бодож байна. Зүгээр одоо бид нар нөгөө компаниудынхаа араас хэлж болно шүү дээ. Та нар яагаад сая нэг улирлын нөөц бүрдүүлэх ёстой гэж шүү дээ. Тэрийгээ бид нар өнгөрсөн 2 жил бол ажиллаа хийгээгүй юм байна. Одоо гал гарахад чинь нөгөө унтраадаг юм бэлэн байх ёстой шүү дээ. Тэр шиг компаниуд маань
өнгөрсөн жилүүдэд инфляц харьцангуй бага, долларын ханш хавцсангуй гайгүй, нефтийн унтсан байхад бол тэр нөөцөө бүрдүүлж явах хэрэгтэй байсан байхгүй. Гэтэл тэрийг бид нар ингээд илүү татвараар ингээд улам тартагтан тулгаад ингээд тэр боломжийг бүрдүүлж чадаагүй. Тэгэхээр бид нар тэр одоо хувийн хөгжлийн компаниудтай яг ингээд зах зээлийн зарчмаар ажиллах боломжийг өгөөгүй учраас шууд тулгаад байхад бол хэцүү гэж би харж байна л да тий. Тэгээд яг хуу шулуухан хэлэхэд бол хэрэв үнэхээр ингээд төр оролцохгүй үнэхээр чөлөөт зах зээлийнхаа зарчмаар явж явах юм бол компаниуд бол буулгачл таарна шүү дээ өрсөлдөд. Яг энэ аюу үзэж байна. За оролцохгүй байвал харин ашигтай байна. Оролцоод хамаг тоглоомны дүрм журмыг нэг хүн гаргаж иж өөрчлөөд амьдрал таарахгүй болохоор баахан бужигнуулаад үр дүнд үнэн өсдгөөд байна. Энийг та яаж харж байна? За энэ дээр бол нэг юм зүйлэн гарч иж байгаа маа. За эхлээд нөгөө сая долларын ханш буухад буусан гэдэгтэй холбоод уяад ярив. Бас бид нар гадаад зах зээл өргөс тооцох хэрэгтэй. Заавал хооронд нь уйх хэрэгтэй байгаа. 40% өссөн гэдэгтэй адилхан. Үүнтэй адилхан тодорхой хэмжээнд одоо үн чөлөөлөх юм уу та асуудлыг тавилаа. Тэгэхэд өнөөдөр одоо бид манай гаргаж байгаа тооцоогоор өртөг бол 1 литр шатахууны 1 жүүн өртөг манай одоо 1900 орчим төгрөн дээр болж байна гэсэн тооцоо бол гарч ирж байгаа. Гадаад зах зээлийн хил үнээс. Магадгүй тодорхой хэмжээнд тэр компани л ашиглах явж байгаа. Тэр бол бид нар ойлгох, хаанаач ойлгоно. Гэхдээ магадгүй тэрэн дээрс өнөөдөр 200 300 төгрөг шууд өөрөө нэмээд ороод ирвэл өнөөдөр 50 төгрөг 70 төгрөг магадгүй 100 төгрөг нэмэгдэхгүй шууд 2 300 төгрөг бол орж ирэх үүсэхгүй. Хоёр дахь зүйл гэх юм бол бид нар үн буулгах төр чсэн хамааралтай ажиллана шууд. Шууд хамааралтайгаар ажиллана. Төрөний хэлж байгаа зүйл маань гадаад зах зээлд үн буусан байна. Ам долларын ханш буусан байна. Татварын зохицуултыг хийсэн байна. Тэгвэл энэ дээрээс та нар говьцсон юм тодорхой хэмжээнд манай энэ хуулийн дээр ч гэсэн байж байгаа л да. Төрийн захиргааны байгууллага бол одоо импортлогч компани нийлүүлэгчид оруулж ирж байгаа бүтээгдэхүүн дээр үнийн хяналт тавина гэж бол байж байгаа. Хараа. Дахиад та ярьж шээ тодорхой хэмжээнд үн зохицуулна гэж. Үн зохицуулна гэдэг бол эсвэл зохицуулах. Тэр хүртэл зохицуулна. Энд нь болохоор ингэн гэдэг чинь хяналтан дээр асар том зардал гараад байгаа. Энийн оронд бензиний татвараач авдаг. Тэд нэр өөрсдөө оруулж ирээд хоорондоо хүн болгонд яг адилхан талбай өгчих хэрэгтэй байна. Яг юм аль нэг төр засгийг дэмжидгийд нь ийм боломж, нөгөөдөгт нь ийм боломж өгөөд байхгүйгээр яг адилхан тоглоомын талбай, тэгшин талбай өгчихвөл татвараач аваад тэгээд нэг үн дээш доош болохыг зах зээлээсээ хамаарат тэд нэр хоорондоо дотоод зардлаараа өрсөлдөх бас нэг боломж байна шүү дээ. Тэр чинь 7-8% дотоод зардал гарч байгаа шүү. Тэрэн дээр өрсөлдөх юм дээр. Энэ талаас нь хизээ бодож үзэх юм бэ? Үзсэн үү? Энийг яаж харж байгаа вэ? Ер нь та хизээ энэ үнийг ингэ чөлөөтэй тавина гэж бодож байна вэ? За үнийн асуудал дээр дүрм тодорхой байх хэрэгтэй тийм үү? Яг ямар ажил хийх хэрэгтэй, яах хэрэгтэй, төр яг ямар заалтанд оролцохгүй мөлөө гарч ирэх хэрэгтэй. Гол нь одоо нэг ард түмний амьдрал хэцүү байгаа. Одоо бас нэг хэмцгөөш нь тэгж яриад байгаа. Энэ дээр бид нар үнийн зохицуулалтаасаа хийгдэж мөн бас одоо тодорхой хэмжээнд тэр гадаад зах зээл ам долларын ханшныхаа зөрнөс шалтгаалаа сая одоо 7 сар тэгэхэд тухайн аж ахуйн нэгжүүд манай байгууллага албан тод явуулсан. Гадаад зах зээл нь буюу ам долларын ханш мөнгө татварын орчин байхад жижиглэнгийн үнийг буулгахыг мэддэг гэсэн. Үүнтэй холбоотойр аж ахуйн нэгжүүд тэрний тогоос бид нар үнэ буулгана гэдэг бас бичиг хүртэл бас явуулж байгаа. Энэ бас бидний харилцан нэг уялдаа хийх, аж ахуйн нэгжүүдтэй уялдаа холбоогоо гаргах. Одоо ч манай агентлаг болон яамны зүг засгийн газрын зүгээс ч гэсэн гаргалгаа хайж байгаа. Татварууд ямар зохицуулт хийх боломжтой вэ? Одоо тэр хийж санхүүгийн үүсмэлээр ямар зохицуулт хийх боломжтой вэ? Оролцоонтой бид нар яаж гаргаж ирэх боломжтой гэдгээс. Хин та ер нь сая ярьснаар үнэхээр ингээд чөлөөтэй тавьсан нь ард түмэнд харин ч ашигтай юм биш үү? Урдчин хийж болох үнэн тодорхой. За үнэ гадаад өсчэндээ өсөх юм байна да. Буурах юм байна да гэж хүлээт зүв бий болох гэдэг шүү дээ. Энэ талаас нь та хардаа. Чөлөөтэй тавьснаар ард түмэнд бол үнэхээр ашигтай. Яг доллараар илэрхийлсэн үн бол ингэж буураад байгаа юм. Би түрүүнээс хойш нэг л хэлээд. 2008 онд 1 доллар 40 цент байсан юм байна. Тэгээд 70 цент рүү буусан. Одоо бол нэг 72 цент л байгаа. Ер нь Оросд байгаа үнээс нэг 9-10 центний зөрүүтэй байгаа байхгүй. Манайх газрын тосгүй боловсруулах үйлдвэрлэгийн орон гэхэд байж болох бүр хамгийн доод үнэндээ олон улсын үнээр илэрхийлэхээр очсон байна. Чөлөөт өрсөлдөөн маань ажилдсан байна. Одоо харин бид нэр энэ үнэ барина гэдэг юм бол нөгөө зөвлөлт холбоот улсын араас орно шүү дээ. Зөвлөлт холбоот улс чинь бүх үнийг барих гэж оролцсон, хүмүүсийнхээ цалин тийшээ зохицуулах гэж оролцсон. Тэгээд нураад унсан шүү дээ. Одоо бид нар харин юун дээр анхаарах байг бол эсрэг талаас нь хармаар байгаа.
ард иргэдийнхээ орлогыг өсгмөр байхгүй. Тэднэрт бизнес хийх боломжийг гаргаж өгөх хэрэгтэй, ажлын байртаа бий болгож өгөх хэрэгтэй. Хүү инфляц ханш гэсэн тэр урьдсан харах юм дээр нэг тогтвортой болох хэрэгтэй. Ажлын байр бий болгох гэж өнөөдөр Монголын хамгийн том асуудал энэ байна. Тэр чинь байхгүй учраас Солонгос яваад шүү дээ. Эсвэл хятад явах гэж сурсан нэрээр сараас илүү явна гэд виз авах гэж зодтолдож ш санаж. Тэгэхээр энэ ажлын байр та бий болгох гэж хэн бий болгодог? Төр бий болгодог юм уу? Хүн өөрөө бий болгодог юм уу? Хувийн салбар бий болгодог юм уу? Яагаад бий болгохгүй вэ? Яг хоо ажлын байрыг бол мэдээж хувийн хвшлийнхэн бий болгох ёстой л да. Гэтэл одоо яг хаашаа орохын гэдэг чинь өөрөө их хэрэгэлзээтэй болчиход байна шүү дээ. Аль салбар руу орох. За мал аж ахуй руу оръё. Манай малчт бол махныхаа үнийг өөрсдөө зохицуулаад байна шүү дээ. Гэтэл тэд нар бол гадагшаа экспортлж чадахгүй. Ер нь бол 3 сая хүнтэй энэ зах зээл чинь бие биендээ ингээд гаднаас оруулж ирдэг зардаг энэ юмдаа тулчаад байна. Одоо тэгэхээр бид нар айлхоор нэгдүгürt гадагшаа гардаг болмоор байна. Тэгэх юм бол нэлээд тууштай ажлын байр бий. Тэрхийн тулд яах ёстой вэ? Төр засгийн зүгээс бол мэдээж энэ олон улсын зах зээл рүү бол нэлээд гаргаж өгөх хэрэгтэй л дээ. Тэгээ зээлийн хөв буурах хэрэгтэй байна, инфляц багах хэрэгтэй байна. Хувь хүн чадахгүй юмыг төр хийх юм хийгээд хийх хэрэгтэй. Гэтэ өрсөлдөх боломж өгөх хэрэгтэй гэж хэлж байна. Гэтэ бидэрт бас давуу ололттой тал байгаа шүү дээ. Одоо машины тоо хэд байлаа 10 жилийн өмнө. Оруулж ирж байгаа бензиний тоо хэд байлаа. Одоо бол хэд дахин өсчээд байна шүү дээ. Энэ том хангамжийг энэ хэдэн компаниуд ч уг нь тасралтгүй хангаад байгаа байхгүй. Зөвхөн энэ жилиг ихэд экспорт 40% нэмэгдээд өнгөрсөн оны мөн үеигтэй. Бид нар 40% нодныгоос илүү юм авсны ихэнх нь хүчин машин. Японы хүчин машин. Манай нийтийн тээвэр ямар байгаа вэ? Одоо энэ өвөл болохоор хүмүүс чинь хүүхдээ өргөж хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэднийг бас буруутах харахгүй юм байна. Мэдээж одоо монголчууд баян болох хэрэгтэй шүү дээ. Баян болох юм бол илүү их юм худалдаж авна, илүү их олон ажлын байр бий болно. Төр засаг бол энэ дээр л анхаармаар байна. Тэрнээс шамд ямар хангах гэдэг байх биш. Хүмүүс үнэтэй юм аавг л дээ. Тэр үнэтэй юм аах орлоготой чадaltaй л болгох хэрэгтэй байхгүй. За сая ийм асуулт гарч байгаа. Уучлаарай. Би та бүхэнд энэ талд асуулт өгнө одоохон. За. Юу санин юу гарч байна шүү дээ. Биднээс хамаарахгүй юмар та нар үн хийнэ гэж ярьж байна тий. Тодорхой хэмжээнд биднээ чиглэл өгсөн татвараа дээш доошо багна вэ. Гэтэл бензиний үнийн чинь өөрчлөлт тэр та нарын үнэ гэхээсээ илүү энэ ханшнаас хамаардаг юм байна гэж байна. Ханш бол танай байгууллагад ямар ч хамаагүй шүү дээ. Энэ яаж өсгөх вэ? Тэгээ энийг та яаж харж байна? Асуудал та зохицуулах таны зохицуулах гэдэг юм чинь тэрний хөдөлгөхгүй байна. Нөө хамгийн болохгүй байгаа юм чинь энэ ханш чинь байна гэх. Тэгэхээр одоо бидний түлшний хэмжээний яриа биш болчих гээд шүү дээ чинь. Энийг та бүхэн яаж харж байна? Хажуучны юм том цагаан заан энэ өрөөнд төсөрч юм байна шүү дээ. Танаас хамаарахгүй. Нэг бид нар бас нэг зүйлийг ялгаж салах хэрэгтэй юм санагдаж байна л да. Тэр юу гэхээр төр ерөөсөө ингээл барайл базаал та нар тэдэн төрөөр байх штайгаас суугаад байдаг юм шиг. Тийм байхгүй шүү дээ. Тийм бол байхгүй. Эдийн засгийн зохистой төвшөнд үнийг тогтвортой байлгана гэж байгаа байхгүй юу? Зохистой төвшөнд гэдэг маань эдийн засгтайгаа уялд. Эдийн засаг гэдэг маань өөрөө ам долларын хааш хүмүүсийн цалингийн хэмжээ, орлогын хэмжээ, дотоодын бүтээгдэхүүн энэ бүгд чинь багтаа явчихж байгаа зүйл. Энд уялдуулж бид нар тогтвортой байлгах их хэмжээ төр нэг хааж байгаа. Түрэн бас одоо манай Монгол газрын тос хүү гэж ярьж байгаа шиг л да. Манай Монгол газрын тостой. Геологи хайгуулын нөөц маань 330 гаруй сая тонн, баталгаат нөөц нь 43 сая тоннтой, ашиглалтын 3 талбайтай. Жилдээ сая орчим тонныг экспорт нь гаргаж байгаа. Бүтээгдэхүүн хэрэгээр. Үүнээс бас улсын төсөвт 223 мянган тэрбум төгрөг 18 он төлөвлөхөөр ажиллаж байна. Төрөний бас нөгөө одоо таны хэлдэг шиг долларын ханш бол аргагүй нөлөөлнө. Долларын ханш өнөөдөр жижиглэнгийн нэг бензинд бараг ойролцоо болчихлоо шүү дээ. Дизелийн түвшин литр нь 2220 гэж бол долларын ханш 2560 юм уу те 300 гаруй төгрөг буюу доллараас 100 төгрөг нэмэхээр бараг 60-аас 70 төгрөг 1 литр бензинд шууд нөлөөлөлт нь бол очиод ирчихнэ гэсэн үг. Тэр үн та нар хамаарч чадахгүй юм яа. Тэнд үнд бол бид нар бол хамаарсан. Бидний гол зохицуулт юм бол энэ үнийн тогтоодыг энэ зах зээлийн одоо үнийн өсөлтөөр нийлүүлж бодтойгоор энэ өсөлт чинь орж авчирж байгаа компаниуд чи яг тэр ханшийг чинь бодолцоод нэг зарж байгаа шүү дээ. Тэгээ тэр та нарыг танаас хамаарахгүй, тэднээс хамаарахгүй тэр юмыг одоо та нар ингэ зохицуулна гэхээр ийм зохицуулж болохгүй юмыг зохицуулахад оролдоод байгаа юм шиг харагдаад байгаа юм да. Тэгээ энэ талаас нь одоо судалгаа хийх юм уу? Ханш чинь тэр нэг оруулж ирсэн нефтийн компаниас чинь хамаарахгүй шүү. Тэгэхээр яах вэ? За энэ тал дээр төрөний өгөл одоо манайх бас агж гаргаж ирэх гээд байна л да. Юу гэхээр ам долларын ханштай буюу гадаад одоо тэр зах зээл үнэ бол бидний одоогийн байдлаар зохицуулах хэцүү. Энийг бол ойлгож байгаа.
Энэ аль аль талаас нь шалтгаалж байгаа хүчин зүйл. Тэгвэл тэрний төвшөнд зохистойгоор бид нар авч яваа л гэж байгаа байхгүй. Айхтар дээш нь савлуулчихгүй хүн шиг үнийг жижиглийн үнээс савлуулчихгүй хүн шиг. За та бүхэн харж байна. Асуудал улам өөр өргөн хүрээтэйгээр бид ингээд харж эхэллээ. За. Ашигт мултмал газрын тосны газар бол ханшин бас нөлөөтэй. Яагаад гэвэл одоо энэ Монгол банк хэлээд байна шүү дээ. Манай одоо төгрөгийн ханш доллар эсрэг яагаад сулраад байна гэхээр гадны хөрөнгө оруулалт орж ирэхгүй байна. Гадны хөрөнгө оруулалт байхгүй учраас хэдий экспорт импорт тусаад аваад байгаа ч гэсэн төлбөрийн тэнцэлтэр бол алдагдaltaй байна. Тэр сүүлийн 2 жил бол манад хайгуулын том хөрөнгө оруулалт орж ирсэнгүй, газрын засны том хөрөнгө оруулалт орж ирсэнгүй. Орж ирэхээр орон нутгаар эсэргүүцээ зогсоочдөг. Тэгээ манай агентлаг бол энэ дээр бас жоох идэвхтэй ажилламаар санагддیں۔ Надаа. Энэ гадны хөрөнгө оруулалтын цаана манай төгрөгийн ханш явж байгаа юм шүү. Энд чинь сулрын шүү. Бид нар илүү хямд бензин хэрэглэх боломж бий болно шүү. Илүү олон ажлын байр гаргах одоо боломж бий болно шүү гэд. Тэгэхээр бас энэ чиглэлээр бол бид нар манай агентлаг бол бас жоох идэвхтэй ажилламаар санагддیں۔ Ягаад гэвэл тэр тэргүй гадаадын шууд хөрөнгө оруулалтын 70% нь ерөөсөө геолог хайгуул, уул уурхай газрын төсний салбарт орж байгаа шүү. Та их чухал асуудлыг хөндөж ярьж байгаа. Тэгэхээр Монгол улсын 2 баланс байдаг. Та 2 тэнцэл байдаг. Анх удаага манай экспорт, импорт 2 ойролцоо яваа. Алдагдaltaгүй болж эхэллээ шүү сүүлийн үед ч. Нөө нүүрсний маань хэмжээ нэмэгдээ тийм ээ. Ийм байгаагүй шүү. Үеийн үед алдагдaltaй байсан манай. Гэтэл одоо юу алдагдaltaй байна гэхээр төлбөрийн тэнцэл алдагдaltaй. Энэ юу гэсэн үг гэхээр гадагшаа гарж байгаа мөнгө тотгош одоо Монгол улсын нөө төр засгийн өрн их болоод төлж байгаа мөнгө нь гадаадын хөрөнгө оруулалт хоёрыг харьцуулдаг байхгүй. Тэгээ гадаадын хөрөнгө оруулалт нь багасаа төр засгийнх нь үлж байгаа нөө төрийн өрн нэмэгдээд ингээ бид энээс чинь болж ханш нэмэгдээд байна гэдэг дээр. Тэгэхээр ахаа таны нэг чухал зүйлийг тодруулж хэлэхэд та хэллээ өөрөө. Хөдөө эсэргүүцэж байна уул уурхайг. Хөдөөг эсэргүүцэж байгаа тэнд ер нь хөдөөгөр уул уурхайг эсэргүүцэж байгаа суур шалтгаан бол орон нутгаас нь олсон, ашигласан, олборлуулсан бүтээгдэхүүний royalty хэсгээс нь хөдөө очих, ард түмэнд нь очих юмыг өгөхгүй байна гэж. Та энийг зөвшөөрч байна уу? Танай салбар биш гэхдээ. За энэ дээр хэлэхэд хайгуулын ажил дээр хэлэхэд 2016 онд бол газрын төсний хайгуул хийгдэг. 2017 онд нэг өрөм хийгдсэн Сүхбаатар аймаг дээр. Энэ жил 2018 онд бид нэр 5 газар төлөвлөж ажилласан. 5 аймаг дээр 5 талбайд. Уучлаарай 3 аймаг 5 талбай дээр. Үүний дагуу нэг өрөм ажил бол дууссан. Одоо 2 дахь өрөм ажил нь эхэлж гисэн буюу бид нар хөрөнгө оруулалтын ажлыг хайгуул үйл ажил нэмээд явж байгаа. Ахаад нэмжлэхэд саяхан анхудаага одоо Австралийн хөрөнгө оруулалтаа GOVH гэдэг компани маань нүүрсний давхаргын метанхийн төсөл дээр анхны бүтээгдэхүүн хуваах гэрээг байгуулж байгаа. Одоо ахаад ч 2 бүтээгдэхүүн хуваах гэрээ одоо дөнгөлгүй бүтээгдэхүүн гэрээнийх шатандаа явж байгаа. Тэгэхээр энийг бол манад газрын зүгээс болон яамны зүгээс эрчимжүүлж нэлээд сайжруулж явж байгаа. Эсэргүүцээ тэр ялангуяа хөрөнгөний биржтэй компаниудыг зодон нална гэдэг ажил хийхгүй ш. Ер нь бол тэм асуудал маш гарч байгаа сүүлийн үед. Энэ дээр түрүүн бол таны хэлдэхдээ санал бол нэг байна. Жишээлбэл газрын тосны нөөц ширхтний төлбөр гэж байгаа. Нөөцний төлбөр маань энэ маань бол өөрөө 30% тухайн орон нутагтаа буюу 20% аймагтаа 10% нь тухайн сумандаа гэж бол байгаа. Агталтын 10% сумандаа очих ёстой юмыг сангийн яамч нь өгөхгүй байна гэдэг. Тусгай шүрлийн төлбөр шүү энэ төрөөс. Энэ бол одоо байж байгаа асуудал. Гэтэл энэ маань бол яг тухайн сумандаа очихгүй буюу одоо улсын нэгдсэн сан гэж байгаа тийм ээ. Орон нутгийн нэгдсэн сан гэж байгаа. Орон нутгийн нэгдсэн сангын 21 аймгийн 330 хэдэн суманд хуваарлагдав. Хөгжлийн зөвхөн амын тоогоор шалтгаалаад. Энэ маань эргээд яваад тэгэхээр төсвийн тухай хуулийн 59 дахь зүйлтэй бас зөрчөөд эхэлдэг. Тэгвэл хамгийн гол зүйл бол бид нар юу хийх ёстой юм бэ гэвэл роялти. Тухайн роялтыг тухайн орон нутагт нь төлөвлөдөө яа гэдэг энэ зарчмыг бид нар барих хэрэгтэй. Харин энэ чинь тодорхой 20%, 10% сум гэж. Тусгай шуурлын төлбөр роялти чи өөр явчихад байгаа. Манай газрын төсний тусгай шуурлын төлбөр гэдэг нь хадсангүй бага дүнтэй. Хадсангүй бага. Тэр чинь бүр маш бага. Зүгээр гол юм бол royalty гэдэг буюу төлбөр ашигласны төлбөр гэж байгаа шүү дээ. Тэ одоо 100% гаргасан юмнаас нь 15%, 5-аас 10% Монгол улс авж байгаа. Тэр авж байгаа мөнгөний чинь 10% суман дээр очих ёстой юм нь очихгүй байгаа учраас сумын ирэхэд миний бэлчээрийг устгачаад би юу авсан гэж босч ирээд шүү дээ. Энийг яах юм болоо? Энийг бид нар хуулийн зохицуулалт өөрчлөх хэрэгтэй. Одоо тэр хуулийн тэр роялтигаас тодорхой хэмжээнд тэр орон нутагт төлдөг хувийг бид нар хуулинд оруулж өгч байгаа. Хуулиа биелүүлэхгүй байж яаж өөрчилсөн хойно яаж өөрчлөх юм бэ? Одоо байгаа тусгай шуурлын төлбөр чинь бол явж байгаа шүү дээ. Тусгай зөвшөөрлөн жоох. Роялти яа юу? Роялти хуулийн дээр байна.
бидний хуулийг өөрчлөлт оруулаад энэ газрын тосны тухай бол ашиг малтны тухай гэж хоёр өөр хууль явуулж байгаа шүү. За юм байна. Асуулт. За. Энд байна. Ийм олон асуулт гарч яхад гарахгүй энэ асуулт. Яа зохицуулах тухай маш чухал юм гарч иш. За тийм талдгүй. Сайн нэг төлбөрийн тэнцэл алдагдaltaй байна. Тийм учраас одоо гадны хөрөнгө оруулалт байхгүй учраас одоо маш олон сөрөг үр дагавар гараад төгрөгийн үн суларч байна гэж та сая ярьлаа. Тэгээд энэ гадны хөрөнгө оруулалт татхад одоо хамгийн ихэнд зайлшгүй хийх ёстой одоо тийм арга хэмжээч гэдэг юм уу? Эдийн засагч хүнийнүүдээр бас та энэ тал дээр санаа байгаа хэлж байна. Асуулт. Ер нь бол эдийн засгийг тэлдэг хоёр л арга байна. Нэг нь бол тухайн улс орн гаднаас зээл аваад төсвөө тэлээд ингээд эдийн засаг руу оруулаад явж болж байгаа юм. Тэгээ энэ бол ихэвчлэн бүтлгүүтдгэлд одоо хамгийн сүүлийн жишээ бол Венесуэл байна тийм үү. Өндөр үнд найдаад ингээд баахан нийгмийн халамж хийждэг үн унахаар нөөдөө төлж чаддаг. Манайх яг 12 он тийм байдалд орж ирсэн шүү дээ. Нөгөөх нь гаднаас хөрөнгө оруулалтыг оруулж ирээд ихэвчлэн экспортыг дэмжсэн бодлого явуулж гаднаас мөнгө олж ирдэг байхгүй. За манайд бол гадны хөрөнгө оруулалтыг дэмжих бодлого бол ер нь байхгүй гэж хэлж болно. Гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих агентлаг гэж үг нь манайд байсан юм. 20 жилийн дотор 20 удаа өөрчилсөн. Тэгээд 16 он татан болгоцсон. Гадны хөрөнгө оруулагч нэг л юмнаас их айдیں۔ Улс төрийн тогтворгүй байдал. Тэгээд төр засгийн тогтворгүй байдал. Манай тэр нь бол одоо дээд зэргээр байна л да. Хоёрдугаар манай ард түмний дунд гадны хөрөнгө оруулагчтай ингээд нэг дайсагнадаг харьцаа тогтцсон байхгүй. Бүр одоо ерөөсөө тэр чинь уг нь бол бид нар харилцаа ашигтай байж байгаа л томрно шүү дээ. Ерөөсөө гадны хөрөнгө оруулалтгүйгээр том хөгжсөн улс дэлхийд ерөөсөө байхгүй. Бүгд л гадны хөрөнгө оруулалт явж байгаа байхгүй. Тийм учраас бид нар бол одоо төр засгаа тогтвортой байх хэрэгтэй, ард иргэдэд ойлгуулах хэрэгтэй. За хамгийн түрүүнд хийчих нэг юм бол жишээлбэл лицензээ олгоод эхлэх хэрэгтэй байхгүй. Манайхаа сүүлийн 2 жил лиценз олгосонгүй. Гадны банкуудыг оруулж ирэхгүй байна. Гадны том үйлчлэгээнүүд төвүүдийг оруулж ирэхгүй байна. Янз бүрийн байдлаар өөрсдөө сурталчлахгүй байна. Одоо сүүлийн жилүүдэд аялал жуулчлал, мал аж ахуйн том хөрөнгө оруулалт ер нь сонирхоо болжлоо шүү дээ. Тийм учраас гадны хөрөнгө оруулагчдад зориулсан бодлогоо тодорхой болгомоор байна. За бүр эхний жишээ бол ядаж лицензээ олгоод эхэлчмээр байгаа байхгүй. Сүүлийн 2 жил ерөөсөө ном зогсчихж байгаа. Би одоо хүртэл гайхаад байгаа. Яагаад олгож болохгүй вэ? За энэ нэг манай нэг хатуу аштал руугаа явчих шиг боллоо тий. За тусгашрал буюу одоо уучлаарай лиценз олгомоор л үндсэндээ өөрөө одоо хоёр зарчмаар олгож байгаа. Нэг нь сонгон шалгаруулалт, нөгөөх нь өргөдлийн гэж байсан. Өргөдлийн гэдэг нь өөрөө хуулийн дээр тэр заалт нь байхгүй болов хуулиас хасагдсан. Тусгаж зөвшөөрлөөр сонгон шалгуулалтаар олгох лицензийн ажиллагаа маань хийдэд явж байгаа. Сая одоо засгийн газраар 2018 онд 13 орчим сая га талбайд хайгуулын болон ашиглалтын тусгаж лицензийг олгоё. Гэхдээ энийг сонгон шалгуулалтаар олгоё. Гэт энэ маань өөр улсын төсөв тодорхой хэмжээний бас хөрөнгө оруулалтанд тийм ээ хувь нэмэр оруулах юм байна гэд энийг багцлаад одоо тусгажуул олгоод явж байгаа сонгон шалгуулалтаар. Одоо жишээ нь юу гэж хэлэх вэ? Ийм талбай дээр хэн олборлолт хийх вэ гэд олон санал авч иж аль нэгийг авах уу? За тавчхан дойлол тийм гэсэн үг шүү дээ. Тендер гэсэн үг байхгүй юу? Саяхан болтон Монгол улс чинь тэр өргөдөл гэдэг маань төрүүлж ирсэн, төрүүлж явдаг ийм зарчмаар баахан яваад. Тэгээ хүнхээр төрүүлж авсгаатай очисон баахан лицензийн 8 хийгээд тийм ээ. Тэгээ тэр 8-аас нь одоо татвар авахгүй гэсэн ийм шинэ яриагаар одоо шинэ иргэн хүмүүс Монгол руу орж ирэх сонирхол эрс багасчлаа шүү дээ. Тэгээд ийм учраас долларын ханш нэмэгдэж байна гэж түрүү таны хэлснийг одоо ингээд бүхтлээс нь батлаа. За тэгэхээр үндсэндээ багш ямар асуудал? За окей. Сайн байна уу? Яа асуух юм байна. Тэгээд өмнө нь бол Монгол улс хөдөө орон нутгтээ аялал жуулчлалт болно. Уул уурхайн чиглэлээр хөрөнгө оруулалт орж ирдэг байсан гэдэг гэж байгаа шүү дээ. Одоо бол орж ирэхээр нь багасч чадаа гэсэн тийм үү? За тэгэхээр ер нь бол анханасаа хөрөнгө оруулалтаа оруулж ирсэн. Тэгээд уул уурхайг нь ухсан, дотроос нь баялаг нь авсан тийм үү? Тэгээ тэрнээсээ гадна ард иргэдтэй тэр тухайн нутгийнхаа ард иргэдтэй роялтиг нь бол ер нь өгөөгүй гэж шүү дээ тий. Өмнөх онуудад тэр ашиг нь ер нь бол хүртдэггүй ард иргэд нь ашигаа хүртдэггүй байсан учраас төр засагтаа итгэл нь буурсан бай тийм үү. Тэгээд ер нь бол одоо энэ жилүүдээс орж ирж байгаа гэсэн тий. Австрали хөрөнгө оруулалттай уул уурхай ойлгоод хийх хэрэгтэй. За та хийгээ. Тийм та хийх хэрэгтэй.
Тэгээ ер нь тэр хөрөнгө оруулалт одоо орж ирлээ гэж бодоход ард иргэдийн тэр итгэлийг нь төрдөө итгэлийг нь яаж нэмэгдүүлэх вэ гэж асуумаар байна. За энэ дээр бас нэг ер нь одоо бид нар бас ялангуяа ард түмэн залуучд маань их зөв мэдээлэлтэй баймаар байна. Газрын төсний тухай хууль, ашигт малтмын тухай хууль хоёр өөр хуулиар явж байгаа. Ашигт малтмын тухай хууль дээр тэр нь өөр байж байгаа. Манай газрын төсний тухай хуулийн дээр роялти буюу одоо нөөцчний төлбөр гэдэг бол тэрийг ярьж байгаа. Төрөний тэр нүүрсний давхрын метан хий гэдэг бол одоо энэ хайгуулын хугацаанд их бүтээгдэхүүн авах гэрээ 8-аас 10 жилийн хугацаанд 30 орчим сая долларын хөрөнгө оруулалтаар хийнэ. Тухайн хугацаанд тэр нөөцөнд тогтоох тийм ээ эдийн засгийн ашиг тооцоотой байна гэх юм бол тэрийг дагаад хэр хэмжээний хөрөнгө оруулалт ямар хугацаанд хийж ажиллах байдаг бас тодорхой гараад ирнэ. Товчхон хэлэх юм бол одоо газрын тосны талбай дээр 33 талбай Монгол улсын 14 аймагт ялгсан байгаа. Үүнээс одоогийн байдлаар 3 ашиглалтын талбай, 17 хайгуулын талбай үйл ажиллагаа явуулж байгаа. Газрын тосны салбарт 2010 уучлаарай 93 оноос хойш өнөөдөр хүртэл нийт 3.7 тэрбум ам долларын хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Тэгэхээр энэ газрын тос эрдэс баялаг хоёр ялгаатай үздэг байхгүй. Тийм учраас хоёр тустай газар байна шүү дээ. Манай уул уурхай газар чинь хоёр өөр амтэн байхгүй. Тэгэхээр таны сая ярьсан юм тэр метаны хий гэж яриад байгаа нь бол энэ нүүрс чинь өөрөө нэг амтны гаралтай си гэж байгаа шүү дээ. Томьёон тийм. Алмаз гэдэг бол маш их юм төвчсөн си байхгүй юу тийм. Уг л бол төвчихгүй дээ харасаар байгаа тийм болсон си. Тэгэхээр химийнхэн томьёон. Тэгэхээр тэр нүүрснийх нь тэр давхрахтай зарим газруудад нь маш их хий байгаа. Тэрийг ялгаж тэр доороос аваад тэгээ хэрвээ бид хот руугаа оруулж ирээд ашиглах юм бол нөгөө утаа энэ асуудал чинь тэгээд тэдэн дээр 30-аас 40 сая доллар оруулъя гэд Австралийн компани орж ирж байгаа бол бас сайхан мэдээ байна тий. Харин тэр нөгөө роялтигаа өгөж авах тий хоёр янзын байгаа шүү дээ чинь нефтээс роялти тустай байгаа уул уурхайн баялагаас. За ингээд үндсэндээ бол бид одоо дүгнэж ярих хугацаа руу орж байна. Хоёр талаас аргумент зөндөө саналууд гарлаа. Тэгэхээр та одоо өөр яаж дүгнэж байна? Одоо сая ярьсан бүх мэдээллүүдийг нийлүүлээд хамгийн гол нь тэр хийсэн дүгнэлт чинь яаж тэр үнэнд нөлөөлөх вэ гэдгийг талаас нь хэлэхгүй. За өнөөдөр бас одоо энэ харилцан ярьцлага тийм ээ санал бодлоо ингээд чөлөөтэй солилцож байгаа. Үүн дээр эцэст нь дүгнэлт хэлэхэд бол бид нар тодорхой хэмжээний үе шаттай дараалсан ажиллагааг бол хийх ёстой. Гол зүйл маань авто бензиний буюу дизелийн түвшний жижиглэнгийн үн маань бол өөрөө шууд эдийн засгийн суур үнэлүүдэд шууд нөлөөлж явж байгаа юм аа. Тийм учраас тодорхой хэмжээний бол бид нар тодорхой хэмжээний эдийн засгийн зохистой түвшнөл бид арга хэмжээ авч ажиллаж бас барьж явах ёстой гэдэг. Уучлаарай би энэ дээр таслахаас түрүү гүйцэд асуугаагүй. Бүх орж ирж байгаа бензиний 30%-ийн энд байгаа хүмүүс колонкоос авч хэрэгжилж байна гэж. Бос нь 60% нь уул уурхайд явж байна гэж. Энэ 30% дээр нь ажиллах талаас нь та юу гэж бодсон? Яг үн энэ дээр ч бас судалгаа хийгдэж байгаа. Тэгвэл нөгөө 60% дан уул уурхай гэж бас болохгүй. Тэн тэр ч одоо дизелээр явж байгаа хүчин машин автомашинууд байна тийм ээ. Энэ дээрс бас бид нар тодорхой хэмжээний судалгаа хийгдэж байгаа. За судалгаа хийгдэж байгаа. За өөр үргэлжлүүлээ. За таны дүгнэлт. За манайх бол яг одоогоор ингээд өөрсдөө бензин үйлдвэрлэдэг улс. Тэгэхээр энэ бензиний үйлдвэр яг бий болтлоо одоо бид нар бол ингээд гадны нефтийн үнэс хараат байхаас өөр аргагүй. Одоо тэр Сирд болж байгаа дан, Иранд болж байгаа дан, Америк хятадын хотлооны дан бид нар очиод бойлгоо хэлчих чадахгүй шүү дээ. Тэгэхээр энийг бол бид нар хүлээмж өрөхөөс өөр одоохонд бол арга алга. Энийн оронд бол бид нар гаднаас хөрөнгө оруулалтаа та долларын ханшаа тогтворжуулаад, иргэдээ орлоготой болгоод, за нийтийн тээврийг хөгжүүлээд, дээр нь тэр газрын тосныхоо нөөцийг маш сайн өсгөх хэрэгтэй байна. Хэрвээ бид нар газрын тосны нөөцтэй болох тусам бидний нөгөө нэг бусад газрын төстэй орнуудтай өрсөлдөх те үн дээрээ ингээд наймалцах бидний давуу тал боломж өсөд ирнэ шүү дээ. Тэгээ газрын төснийхөө үйлдвэрийг айлхаар хувийн хвшлийн зарчмаар боловсруулад ингээл явах хэрэгтэй. Тэгээд бид нар бол нэгэнд хэн чадахгүй юм бол хэн чадахгүй. Бид нар юуг хэн чадах вэ гэвэл дотоод ажлын байр бий болох, монголчууд нэгдсэн ойлголттой болох, эдийн засгаа тэлэх, монголчууд баяжих, тийм орлоготой болох. Энийг бол бид нар хэн чадна шүү дээ. Энийг л хийх хэрэгтэй. Яаж чадахгүй вэ? Яг хэвтэ тэгэл одоо манайхан чинь зээлийн хүүн өндөр байна. Одоо жишээлбэл энэ хамгийн сүүлд харахад чинь төсвийн алдагдлаа 2.8-аар баталчихлаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь өөрөө долларын ханшийг өсгөнө гэсэн үг, гадны хөрөнгө оруулалт буурна гэсэн үг. Тэгэхээр үнэхээр бид нар нэг
хувийн хвшлийн яавал хөрөнгө оруулалт хийдэг чинь хэдхэн нөхцөл байгаа шүү дээ. Инфляц нь байх хэвээр, зээлийн хүн байх хэвээр. Энийгээ бид нар хийж чадахгүй байгаа. Алдагдлага төсөв баталдаг болчих хэрэгтэй. Хамгийн энгийн жишээ. Одоо энэ жилийн төсвийн алдагдал ойролцоогоор 1.9 их 80 буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.42 байгаа шүү дээ. Одоо засгийн газар юу гэж хэлэхээр нодны энэ чинь 8% байсан юм а бид багасгаж байгаамаа гэж хэлж байгаа. Гэхдээ түүхэндээ анх удаа бид нар 10 тэрбумыг давсан төсвийн тухай ярьж байгаа. 10 их 80. Тэ 10 их 80-ыг давсан тийм. Юу манай эдийн засгч өөрөө баг тийм байхад чинь баясан шүү дээ. 20 жилийн 20 хэдхэн их 80 байлаа шүү дээ. Ариг жил бол 37 их 80 гэж суурэ их томор авдаг баг. Тэрний ихэнх нь нүүрсээ 40 хэдэн сая тонн нүүрс үйлдвэрлэн үн 80-аас 120 доллар байна гэдэг. Тэр нь эдийн засгаа хит томоор зохиомжлоор авчихаар тэр төсвийн алдагдал зээлийн үр эдгээр чинь харьцаа нэг баг харагдаад байна. Дотоодын бүтээгдэхүүн 29 байлах нэг хэрэг 37 их 80 байлах чинь нөгөө хэрэг шүү дээ. Тэгэхээр тэр 2 их 80 чинь тэр 8 юуныхаа зөрүүнд ингээд бас шингэж их баг харагдаад байгаа байхгүй. Би бол тэгж боддог. Жохон шүүмжлэлтэй хандж байгаа. Ахаад энийг доллараар илэрхийлэх юм бол 35, 37 гэж их 80 том тоо дуурч байгаа ч гэсэн доллар руу шийдвэрэхэд 14.5 тэрбум доллар байгаа байхгүй. Гэтэл саяхан бид ер нь энэ эдийн засгийн 10 тэрбум доллар 11 он тийм байсан. Тэгээ одоо явж 4 тэрбумаар нэмэгдсэн гэдэг нь бол харьцангуй. Тэгэхээр танай яг Нотлогчийн газрын тэр чигээр нь ягаар өнгөрөв байна л да. Яг нефттэй холбоотой ярихад төсвийн тооцоон дээр нефтээс орж ирэх янз бүрийн орлого байгаа тийм ээ. Хилийн татварыг авж байгаа, роялтиг авж байгаа. Тэр роялтигээр авж байгаа газрын тосон дээр байгаа бүтээгдэхүүнийг бас сонгох хэрэгтэй байдаг. Бид нар тэрийг түүхийн нефтээр авах уу, мөнгөөр авах уу гэдэг бид нар шийд 10% байна уу те одоо 10% 10 илүү байгаа. 10 илүү. Тэгэхээр тэр нефтийн үйлдвэр барина гэж ярьж одоо барьж эхэлсэн те. Ерөнхий сайд очоод дид бүтцэн 40% явж ийн юу. Тэгэхээр эх оны төсөвт яг л та бид нар ханшийн тухай ярьж байгаа. Өнөөдөр үнийн тухай гэдэг чинь. Эх оны төсөвт за нүүрсэн дээр бол одоо маш их оптимист баягаар авсан гэж ярьж байна. Газрын тос дээр яасан? За газрын тос дээр бол энэ жилийн 2018 оны хувьд бол 223 тэрбум төгрөг улсын төсөв төлрүүлэхээр ажиллаж байгаа. За энэний бол тодорхой хэмжээний биелэлт мөн гүйцэтгэл дээр өсөө явж байгаа. Гадаад зах зээлийн үн өсгөл бид нар дотоод бензин үн өсөж байгаа сул тал байгаа боловч бид нар экспортод гарч байгаа тосноос орж байгаа орлого маань илүү байгаа. Түрүүн таны хэлдэг бол зөв. Газрын тосны хувьд бол нэг өөр зүйл маань бүтээгдэхүүн авах гэрээ гэж байж байгаа. Бүтээгдэхүүн авах гэрээн дээр бол тухайн одоо гэрээний нэг тал бид нар шууд одоо улсын төсөвт одоо мөнгө авч ийн гэсэн үг байхгүй юм. Бид нар түүхий тосоор эсвэл валютаар гэж байгаа. Одоо бид нар бүтээгдэхүүнд үйлдвэрлэл байхгүй учраас шууд валютаар авч байгаа. Эх оныгоо бол тодорхой хэмжээгээр энээсээ жоохон өсгөж 300 орчим тэрбум төгрөгийг төлөвлөрүүлэхээр бол бас зорилт тавиад ажиллаж байгаа. Тэрийг бол бодтой гэж үзэж байгаа. Ер нь бол улсын төсөв болон зорилт бол ямар нэг тооцоо судалгаа хэд хэдэн жилийн дундаж үзүүлэлт цаашдаа одоо гадаад зах зээл болон тухайн улсын хэмжээг бид нар тооцоо судалгаад үндсэн дээр тавьж байгаа. Ерөнхийлөгчүүд тийм юм байхгүй байх гэж хэлээд байгаа шүү. Тэгэхээр ялангуяа тэр 28 байснаа 42 тонн нүүрс авна гэж ярьж байна. Баахан 300-аад барилга объект барина гэсэн 70% нь бичиг тооцоогүй байна гэж ерөнхийлөгч хэлсэн шүү би биш. Ерөнхийлөгч би тооцоогүй ярина гэж бодохгүй байна тийм ээ. Монгол улсын ерөнхийлөгч. Тэгсэн чинь сангийн яам болохгүй тооцоотой гэдэг. Нэг одоо эн чинь ер нь бол аль нь үнийн аль нь худлаа яриад ялгагдахгүй болчиход байна л. Үр дүнд нь ерөнхийлөгчийн хэлсэн үгнээс юу харж байгаа гэхээр 2020 оны сонгуулийг бодож хийсэн төсөл байна шүү гэдэг. Тэгэхээр энийг та яаж харж байна? Ер нь бас улаан гишүүн бас анх хэлсэн л дээ. 370 орчим объектын 70% зураг төсөлгүй байна гэж. Зураг төсөв байхгүй. Тэр бол ингээл өсөд явна гэсэн үг шүү дээ. Энэ бол яг нь тойрог болгонд очиод үр ашиггүй хөрөнгө оруулалт болно. Төр дээр маш их ачаал юм. Тэр олон сумын төвийн засаг даргын газрын чинь тэд ч орлого олохгүй шүү дээ. Тэгэхээр энэ ч өөрөө инфляцийг бий болгоно. Өөрөө барилгын салбарт орж байгаа мөнгө чи өөрөө импортыг улам нэмнэ. Одоо энэ Монгол банк хэлээд байгаа шүү дээ. Импорт өсөд байгаа учраас манай долларын ашиг өсөд байна гэдэг. Гэтэл ингээд халж байгаа эдийн засгтэр нэмээд төсвийн бодлохороо бид нар нэмж үр ашиггүй хөрөнгө оруулалтыг хийгээд орхисон барилга олныг тавиад орхичихоо. Тий. Тэгэхээр нөгөө инфляцийн өссөн Монгол банк
бодлогынхаа үүсгэж нь. Яг нөгөө ажлын байр бий болгож байгаа аж ахуй нэгжүүдийн зээлийн дарамт нь өснө. За дээр нь эх оны төсвийн нэг том сул тал бол татврын орлогоор ихэнх нь бүртгэхээр байгаа. Тэгээ энэ жилдээ харьцуулахад зарим татврыг 2 дахин өсгсөн байгаа байхгүй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ татврын бааз өргөсөөгүй байгаа бол нөгөө хилдэг төлдөг цөөн хитэн аж ахуй нэгж хувь хүмүүс дээр л улам их татвар ачаал юмдэж байгаа байхгүй. Тэгэхээр бага хэрэглэнэ гэсэн үг. Нөгөө эдийн засгийн эргэлтийн саарна гэсэн үг. Энэ бодлоор бид нар нөгөө төсвийн бодлого маань өөрөө одоо макро эдийн засгт хэлэх биш эсрэгээр агшаагаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар төсвийн хөндлөнгийн хяналтын зөвлөлтөд болох хэрэгтэй. Герман шиг, Чил шиг мөнгөний бодлого дээр тусдаа хяналтын зөвлөлтөд болох хэрэгтэй. Яагаад гэвэл одоо сангийн сайд бол өөрөө хийсэн төсвийг бол магтаад байгаа байхгүй. Одоо магтахаас өөр арга байхгүй шүү дээ. Хөндлөнгийн үнэлгээ хийх боломж маш сул байна. Яагаад гэвэл бүх мэдээлэл өөртөө. Яагаад төсвийн зөвлөлтөд болгосон билээ дөнгөж саяхан нэг хэдэн хүн томилсон байлээ. Гэхдээ их хурл томилчихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг хөндлөнгийн гэсдэг утгач юм байхгүй болчих. Ер нь бол Монгол улсын төр засгийн хяналтын иймэрхүү маш дургу. Бид нар бодлогын харж байна. Төрийн аудит гэдэг ингээд төр өөрийгөө аудит хийж байгаа. Нэг тийм өдөртөө харагдахгүй байгаа юм л да. Тэгээд дандаа уус ийдсэн хойно хашгиралдаа тэгээд сүүлдээ татвар нэмэгдэнэ гэдэг чинь хамгийн сүүлдээ бүх энэ алдагдлыг чинь иргэд төлж байгаа байхгүй. Тэгээд компани татвар нэмэхээр яадаг юм. Ажлын байр өргөдөх мөнгөгүй болчихгоо. Тэгэхээр нөгөө ажилгүй болсон хүмүүс чинь Солонгос руу манайх яагаад Чил шиг Норвег шиг хөгжихгүй нэг хүмүүс асуудаг шүү дээ. Чил Норвегт чинь хөндлөнгийн хараат бус хяналтын зүйл маш хүчтэй байдаг. Манай тэр нь байхгүй. За тэгэхээр хүн төлөвчтэй өнөөдрийн бидний газрын тосны үнийн асуудал чи явж за мэдээж тэр гадаадын үн нефтийн үнээс хамаарч байгаа ч гэсэн ханшнаасаа хамаарч байна. Ханш чинь одоо өнөөдөр энэ худалдааны тэмцлээсээ хамаарч байна алдагдaltaй. Тэгээ хөрөнгө оруулалт чадахгүй зардал их байна. Төр ингээд төсөв алдагдaltaй гаргаад байна гэсэн яриаг энэ сэдвийг тойрч боллоо. Болохоос ч аргагүй. Ягаад гэвэл бид өнөөдрийн нэвтрүүлгээр үнэхээр асуудлын тэр суур нь юу юм? Тэр асуудлынх нь бүр цаадах шалтгаан юу юм бэ гэдгийг ярихыг оролдлоо. Мэдээж амар биш. Гэхдээ энэ бол бодит байдгийг бид та бүхэн нэлээд ойлгосон танилцсан байх гэж бодож байна. Манай дараагийн нэвтрүүлгээр бас өөр юм нийгмийн бодит асуудлуудыг яг юм аяга ярилцахыг оролдоноо. За ингээ өнөөдрийн манай нэвтрүүлэгт оролцсон одоо хоёр оролцогчтой их баярлалаа. Ноён Эрдэнэбаяр, ноён Отгочулуу. Энд ирсэн та бүхэнд бүгдээр нь их баярлалаа. Манай зурагтыг үзэж, нэвтрүүлгийг үзэж бид нартай энэ санал бодлоо нэлээд хуваалцсан бодсон та бүхэндээ их баярлалаа. Баяр таа.